Улсын хурлын дэд дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-23 оны төсвийн төсөөллийн тухай хууль улсын хурлын чуулганы 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн хурлаанаар батлагдсан билээ. Уг хуулиар Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны тэнцвэржүүлсэн орлогыг 11 их 80 797.8 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 27.9%, нийт зардлын дээд хэмжээг 13 их 80 төгрөг 951.6 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 33%, хөрөнгийн зардлыг 3 их 80 647.2 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 8.6%, нийгмийн халамжийн нийт зардлыг 824.1 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 2% байхаар тус тус тооцож нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 2 их 80 153.7 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1%-ийн алдагдалтай байхаар батлсан билээ. Монгол Улсын засгийн газраас дэлхийн нийтийг хамарсан коронавируст халдвар цар тахлын үед авч хэрэгжүүлж байгаа эдийн засгийг идэвхжүүлэх, иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах, аж ахуйн нэгжийг дэмжих чиглэлээр хэрэгжүүлж байгаа төсвийн бодлогын арга хэмжээг 2021 онд хэсэгчлэн үргэлжлүүлэхээр төлөвлөж байгаатай холбогдуулан нийгмийн халамжийн нийт зардлыг анх батлсан дүнгээс 566.2 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж 1 их 80 төгрөг 390.3 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 33.3%, хөрөнгийн зардлыг анх батлагдсан дүнгээс 148.7 тэрбум төгрөгөөр бууруулж 3 их 80 498.5 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 8.3% байхаар өөрчлөсөн болно. Харин төсвийн тэнцвэржүүлсэн орлогын хэмжээ, нийт зардлын дээд хэмжээ, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл, засгийн газрын өрийн нийт хэмжээг Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдээгдэл 2022-2023 оны төсвийн төсөөллийн тухай хуулиар батлсан хэмжээнд байхаар тус тус тооцсон болно. Улсын хурлын дэд дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдээгдэл 2022-2023 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.